яра хаваржилт хүндэрч 17 аймгийн 250 гари сумд цут нүүрлээд байна. За эдгэр сумдын талд нь төмөр цут нүүрлэж цаг үеийн хүндэрсэнт тул засгийн газар Улсын онцгой комисс шуурхаа арга хэмжээ авхаар ажиллаж байна. Цаг үеийн нөхцөл байдлын талаар манай сэтгүүлч эдэр шууд шатар сайд Улсын онцгой комиссын дарга амар сайхантай ярилцлаа. рам төрийн үүсгчтэй цаг хөтөлбөр зочны хариуцлагын цагаар үргэлжлэлэн хурч байна. За тэгэхээр өнөөдөр бас засгийн газрын хурлдаан боллоо. Аа за ер нь хаврын сар гаснаар бас аваржилт хүндрэх юм эрсдлүүд үүсэж байгаа. Тухайлбал зүүн аймгуудад одоо мал их хэр харагдж байна гэдэг и мэдээлэл манай ард тахт ирсэн. За ингээд аваржилтаа хүндэрж байгаатай холбоотойгоор засгийн газараас Улсын онцгой комиссээс ямар арга хэмжээнүүд авах талаар бас авж байгаа талаар Улсын онцгой комиссын дараах Монгол Улсын шадар сайд дэ бид ярилцсад бэлэн болоод байна. Заараймд үргэлж тэнд. Заараймд үргэлж. Өнөөдөр засгийн газрын элч төлөв хурлаа боллоо. За одоо бол нэг 17 аймгийн 250 орчим суманд одоо цаан зуудтай. За зарим сумын уу нөгөө нэг төмөр зуудга. Өвл одоо Дорнод говь бид нар ачаал үүссэн. Ямар хүнд өнд байлаа. Иймэрхүү байна. Одоо юурын цааштай ямар арга хэмжээ авах шаардлага үүсэтэй. Засгийн газар өнөөдөр ямар ажлууд яригдв? Энэ талаар их л ойл юм дий. За өвлжил тгий асуудлаар бид бас өнгөрсөн хугацаанд цаг туха бүрт мэдээлэл хийж ирсэн авчиржүүлсэн арга хэмжээ за шат дараалта хэрэгжүүлж байгаа шийдвэрүүдийн талаар тий. Тэгвэл өнөөдрийн захинг газрын элж дуралтанаар бид хавргалтын асуудлыг захинг газарт танилцууллаа. Хаврга бас хамраггүй үргэлжлэж байна. Ялангуяа одоо аслагцсан аймаг орнот өгт. Тэг бид бас өмнөж бас мэдүүлж 11 12 дуусаар ер нь бол осүлийн олон 10 жил тохиолдоогүй юм цуурхан болж байна. Тэр хэрээрээ бас хүтний ирд чангарч бас өрөг харагдах, мальчтын амьдрал ахуй доройтох. Тэгэх энгийн гол нь бидний удаа ажил амьдрал, амжиргын их үүср болсон мал аж ахуйн салбар эрсдэг ийм аюул байгаа учраас тухай бүртэн засгийн газар үүлийг өнтөөд авхад чиглэсэн арга хэмжээ нүргжүүлж. Тэгвэл одоо бид бат бас үргэжүүлээд хаврын өдрүүдийг хөөрлөхтэй даван туулах ийм арга хэмжээ засгуух шаардлагатай. Тэгм учраас өнөөдөр засгийн газрын хурлдаанд нөхцөл байдлыг танилцуулж засгийн газраас тодорхой шийдвэрүүд гарлаа. За нэгдүгээр нь улс орон даяар үндэсний хэмжээний малч тат тусах аяныг одоо хийх урайлаг гарчих. Mm -hmm. За энэ хүрээн засгийн газар ямар шийдвэр гаргаж байгааг хэрэв нэгдүгээрт нэг энэ хамгийн нэн шаардлагатай байгаа өөс төжилийн импортын татврыг дээрэс нь үндэсний хэрэглээний өмнө гурдлын импортын татврыг тэглэх асуудлыг засгийн газар дээр ярьж бас сангийн яамд дүрэгдэл албар болголоо. За цаашлаад улсын хурлын шаардлагатай гэж үзвэл ээлжид тус уралдаанаар энэ татврыг тэглэх асуудлуудыг нэгт шийдвэрлэх тий. За хоёрдугарт нь энэ малчдрууга чиглэлсэн эрүүл мэндийн тогцломж үйлчлэгийг эрчимжүүлэх өөрөөлхөх юм бол одоо эрүүл мэндийн үйлчлэгийг хийх за дээрэс нь өрчлсөн сэргийл хөцлгүүдэд хийх замаар одоо малч дотторчдынхаа эрүүл мэндэд анхаарах. За гуравдугаарт бол энэ хөдөө орон нутагт шаардлагатай хүмүүж техникийн хэрэгслийн дэмжлэг туслалцааг бүх одоо чиглэлээр үзүүлэх. Зам аргы гаргах, шар усны үрээс урдсан сэргийлэх. За цаашлаад одоо энэ малын зүү бүс хорготлыг багсгах. Мөн одоо нөгөө малын хүлийн гот гоц халдвар төвчм тархахгүй байх талтай өрсөн сэргийлэх арга хэмжээнүүдийг хвч хэрэгжүүлэх. За тэгээд мөн одоо энэ хүрээнд бүх аймгийн сумдын төрөнгө тослмжийн автомашинуудыг сүлээний туулах чадвар сайтай бийж бүрэн тоногдсон автомашиноор парк шинжилтийг гих мэт бичиг юм шиг зүгт гарсан. За дээрэс нь болвол ер нь над нэг гарсан шийдвэрүүдүүдийг цагаалгүй хэрэгжүүлэх юм тулд тэгвэл дараа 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 гярах хэмжээ нь өнцгой онцгой юм аав гэм. Аа одоо хаваржлт өндөрч байгаа таатай боловдлол засгийн газар бас өндрийн шийдвэр гаргаа. Одоо улсын онцгой хэмжээс суралдах юм байна гэж би ойлгов. Улсын онцгой хэмжээс ямар асуудлаар шийдэх вэ? Цаг үеийн албатайгаар энэ мэдээлэл. За улсын онцгой хэмжээс маргааш хуралдна. Онцгой хэмжээс бол салбар хоорондын бас уялдаа холбоо хангах. Ари байгууллагууд салбар одоо салбарын яамдуудыг чигүүгээр хангах хөдлөмрийн яам хөдлөмөр ихээлт ото ажилдгуулах ядуур ялангуй хөдөө орон нутгт үүсгэсэн суртын зэрлэгтээ болох та нөгөө нийгмийн халамжийн үйлчлэгийг өөрөх жирэл эрүүл мэндийн яам эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг дөрвөн шургаа өөрөх за тэгээд ирчим хүчний яам тог цаг алгаан одоо ирчим хүчний асуудлууд гэдэг юм уу за ингээд тэсн аймаг орон нутгийн бүх шатанд төрийн бүх шатанд одоо өндөржүүлсэн бэлэн байдалт орох зохион байгуулт руу орох за тэгээд дахиад одоо засгийн газраар бид оруулаад нөгөө татвараас одоо импортын тураас чөлөөлөх их асуудал онцог амс төр ярина. За өшөө ямар зардал жирэгдэл одоо хүн хүч шаарлагдав. Тэгэхэд аль байгууллагас хичнээн хүн амт хэрэгтэй. Одоо төвчөд өчн хатлаа хамгалах юмнаас удаал нөгөө зам арга гаргахтай болох төхөний техниг тоног төхөөрөмж хэрэгслийн хуваарлт гээд сая захин газраар хилдсэн. За тэгээд бас одоо бас хилдж хамжаагуу бүх асуудлуудыг хилдээ цааш нь шийдвэр дүрүүдэ гаргаад тухаа бүрэн Засгийн газарт хүсуулдаг. Өөрөвлөх юм бол энэ үндэжүүлсэн бэлэн байдлын хугацаа дуустал Засгийн газрын ээлжид хуралдаан болохынд бид энэ хавргалттай холбоотой асуудлуудыг танилцуулаад явах юм байна. Үндэжүүлсэн бэлэн байдлыг яг хэдэнээс хэдний хонд гэж юм. энэ хаврын сар. За хаврын сар дуустал. Хаврын сар дуустал хизээ өрнөдлөн одоо нөгөө хөхөри ам наашлна гэдэг шиг ер нь бол одоо тэгээд энэ эрсдэл багсан тэр болтлоо үт энэ хаваржлтын асуудал тэгээд энэ шар ус вирусын асуудал дээр анхаарах цайлшгүй шаардлага бий гэж тооцсож байгаа учраас одоо бүх шатандаа энд төвчлөгөө шилжээд тэгээд өмчийн хэлбэр үр хэр үл харгалцаж одоо аж ахуй нэгж иргэд маань илүү их одоо хамтарч би юмтай бас анхаарал тавьж харилцан хамтарч ажилласаа гэж үрэлж байгаа юм.

озхоот аймгийн тэр эрдэн цагаан сум гэтэл ингээл зарим айлууд малаа барж ингээл бид нар лө бичиж байна. Уу одоо тэгээд малгүй болол тэр хүмүүс жаахт нөгөө ортор дэриг нээчихээ бол нааша Улаанбаатар ортор руу нэг таксинд явна гэдэг ажил хийнэ гэдэг юм уу гэл яг нэг бод өдлөл нэг ийм л харагдад байгаа яг яг хаа ийм зүйл битгий дхий болоосаа гэдгээ гэж байгаа уучраас төр зүс зэг усын онцгой хүмсэгэл хаана л ажиллахын шаардлагатай болж юм л тийм хизүүл дүр зур гаргаж байгаа цод бол өөрө тийм л оо үрдүн авчихаар байна тийм Ти яг л одоо мэдээж одоо монголчууд бид нар амнывэлгээс авчдэм бэл гэдэг асуудал баг байх тосман хүндрэл баг байх тосмал бид одоо эрсэлгүү даванд тоглох боломж бүрт нь гэхдээ яг ийм нөхцөл байрлал гэх саяны хэлдэг бид чинь ихэд өвөл болоод 100 турхан болохоор өргөцсөн хорхоц хэдэн мал тоолдог хэдэн мал хорхотлоо гэдэг өгсөн тоссолсон хэдэн өвс тежэлэ тоолдог за тэгээд одоо хавар болохоор зун болохоор мартаг ийм одоо нийгүүг яриад ийм боломжл Тэгвэл тэрний чинь цаана өргөж байгаа мал хоргож байгаа одоо малс үрэг тэгээд тэрний цаана хотн хард ажл одоо амдэрлгүй болж байгаа л өрхиг тагаад хүүхдийн хөвс их бодтук болчих чинь тухайн айл одоо ажилгүйчлэг ажилгүйчүүд игнэн шилжчихв. Нийгмийн халамж хүртэцгийн таа өссөн өсөөг нэмэгдчихв. Тэгээд ядуурл өссөн өсөөг нэмэгдчихв. Ингээд одоо малда хариулаад ашигшмийн хүртээд байж исэн 10 20 жил болж ирсэн иргэдэд юм өчнөө одоо насаа заруунаас нас одоо хөдөлмөрөд зориулсан мал сүргэний нэг өдөр эсвэл хөтгөн өдрийн шуурханд байхгүй болчихгоор тэр айлтэнд юу иэх үү гэдэг асуудал. Ход суурин газар бараалахаш шуур арахгүй болно. Ингээд нөгөө энийг дахсан нийгмийн сөрөг бүрд дагарууд нэх байдгийг бид бас тэр болохыг тооцоогүй явж ирсэн биз. Нэг юм арай өөр ахшин төвшинлүү бид гол болвол яг хууч чинь явж ирсэн уламжлалт дараагаараа өвлөлийг даван туулаад цудыг одоо эрсдэгүүд оглно гэдэг бол энэ тэр цагүй өнгөрсөн яагаад одоо уур амьсгалын өөрчлөлт цагуурийн нөхцөл байдлаа шалтгааллаад энэ гамшиг усл ган зуд үер усны асуудалжил ирэх тусам нэмэгдэж байгаа. За цааштай улам нэмэгдэх юм төлөв судалгаа дэлхийн нийтч байна одоо бүс нутгч байна манай одоо орчны цаг уурчны хилэгний газрын мэрэгжлийн байгууллагууд ч гаргаж байгаа. Жишээ нь одоо ирэх цаг бол одоо хурд унтцэгтэй байна гэдэг өрсөн мэдээ гарч ирж. Энийг юу хэлж гинэхээр бид уйр усны аюулаас аянга цахирганаас урчилж иргэлэх хэв. За тэгээд үйр ус оо хор ус ихтэй байсан тохиолдолд яах юм бэ? Айгуул хадлан дижилээ очихдаггүй болох. Тэгвэл одоо үүсэж дижилээ яаж бэлтгүүгээ эртнээс одоо наадмын маргаш намр гэдэг шиг эртнээс одоо намрын ажлаа ажлаа амжуулж өвлийн бэлтгэлээ хийх тусмаа тэр хэрэгээр эртэл өхөрл багттай байх юм л боломжтой төсөл бүрдэх юм аа. За баярлалаа. За зүгээр. За цаг хөтөлбөрийн зочдын ярилцлагыг танд хүргэлээ. Өнөөдрийн зочинч Mongolusiйн шатрын said улсын анх ха комиссийн дарга Амра сайхан байлаа.